Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид нэр Элсэлтийн ерөнхий шалгалтын англи хэлэнд хэрхэн яаж бэлдэх, зарим нэгэн хүнд дасгалуудтай ажиллах болно. Let's see, today's content is we are going to learn active and passive, past simple and vocabulary of feelings and small paragraphs. За энэ хичээлийн хүрээнд бид нар хамгийн эхлээд идэвхтэй болон идэвхгүй хэвийн жирийн өнгөрсөн цагийн ялгааг тайлбарлаж өгнө огшин. За энэ бол нэлээд хүндэвтэр дасгал буюу хүүхдүүд нэлээд алддаг, шалгалтын дээр алдаа гаргадаг юм өгүүлбэрүүд байгаа. За энэ ямар угаараа ялгаатай вэ гэхээр багш нь тайлбарлаж өгье. За active past simple цаг бол үйл үгийн бүтцийн хувьд бол subject verb past form хэлбэртэй байдаг. Past form хэлбэр бол regular, irregular гэсэн хоёр хэлбэр байдаг. Regular хэлбэр бол ed дагавар буюу watched гэсэн хэлбэр. Irregular хэлбэр бол pay гэдэг үг, paid гэж дөрмийн бусаар хуурсан хэлбэр байдаг. За дөрмийн бус хэлбэрийн тусгайлсан жагсаалт байдаг. Түүнийг бид заавал чийжлэх ёстой. За let's see now the examples here. I watched TV last night and I didn't watch TV last night. And did you watch TV last night? Yes, I did. No, I didn't. За хариултыг бид нар yes, no хоёр хэлбэрээр хоёулангаар нь өгч болно. За next sentence is he paid the bill yesterday. He didn't pay the bill yesterday. Did he pay the bill yesterday? The answer is yes, he did. No, he didn't. За энэ хоёр өгүүлбэрийг харьцуулаад харах юм бол биднэрт past simple цагийн туслах үйлэг заавал did-ийг хэрэгжилж байгаа гэдгийг сайн харна. За did-ийн ардтад орсон үйлэг ed дагавар хэрэглэгдэхгүй. За яагаад гэвэл did маань өөрөө do гэдэг үгний өнгөрсөн цаг байж байгаа. За мөн ялгаагүй доотлын өгүүлбэр дээр бол мөн тэр үйл үгийн infinitive хэлбэрийг сайн харах ёстой. Хэврээ үйл үгийн infinitive хэлбэрийг мэдэхгүй байвал бид энэ төвөргөлтийг буруу их учраас pay гэдгийн өнгөрсөн цаг paid гэдгийг сайн анзаарч харна. За тэгээд үүнээс хойш бид нар дөрмийн бус үгнийхээ үйл үгүүдийг маш сайн чийжлэх хэрэгтэй. За passive past simple цагийн өгүүлбэрийн бүтц бол was, were, the verbs pp хоёр байдаг. За pp гэдэг бол past participle буюу үйлдэлийн өнгөрсөн цаг байгаа. За үйлдлийн өнгөрсөн цаг бол дөрмийн ба дөрмийн бус хэлбэрээр бас үүсдэг байгаа. За дөрмийн хэлбэр нь past simple цагийн активтай адилхан ed дагавар залгаж үүсдэг бол дөрмийн бус хэлбэр нь бол дөрмийн бус үгний үйл үгний жагсаалтын 3 дахь хэлбэр байдаг. За let's see now these two examples. The menu was checked by the chef. The menu wasn't checked by the chef. Was the menu checked by the chef? Yes, it was. No, it wasn't. The family were rescued. The family weren't rescued. Were the family rescued? Yes, they were. No, they weren't. За энэ хоёр өгүүлбэрийн хувьд ялгааг нь анзаараад харах юм бол ганцхан дээр байж байгаа menu маань ганцтай учраас was-ыг авсан байна. За family маань олонтой учраас were-г авсан байна. За мөн үүнээс гадна passive voice-ийн хамгийн гол юм бол биеийн төлөөнийг бол голдуу амьгүй зүйл байдаг, хөвчлэн. За цөөн тохиолдолд эзэн бие байх тохиолдол байдаг. Now let's see the use of the active past simple. За англи хэлний үйл үгийн цагийн хэрэглээг бол сайн ойлгох нь бол хамгийн чухал байдаг. За үйл үгийн цагийн хэрэглээг ойлгосноор тухайн 2 цаг болон олон үйл үгийн цагуудын ялгааг олж хардаг. За let's see now the usage of the past simple active voice. For an action which happened at a definite time in the past, the time is stated already known or implied. За энэ ямар хэрэглээ байна вэ гэхээр өнгөрсөнд ямар нэгэн үйл хөдлөл тодорхой цагт болсон. За тодорхой цаг гэдэгт өчигдөр 5 жилийн өмнө хэдэн онд гэсэн ийм тодорхой нэг цаг хугацааг өгөгдсөн түүн нь аль хэдийн мэдэгдсэн. Тэр цаг хугацаа бол аль хэдийн мэддэг байх тохиолдолд бид нар past simple active хэрэглэх нэ. For actions which happened immediately one after the other in the past. За өнгөрсөнд ямар нэгэн хөдлөлт хийгээд дуусаад шууд залгаад дараагийн үйл хөдлөл хийсэн тохиолдол буюу дараалж явагдсан үйл хөдлөл гэж үүнийг хэлдэг. Өнгөрсөнд өчтөр очиод цайгаа уугаад холоо идээд орондоо ороод унтсан гэвэл хэрэглэнэ гэсэн. For the past habits or states which are now finished in such cases, we can also use the expression used to. Өнгөрсөнд болсон энэ зуршлыг илэрхийлдэг байгаа past habit. Энэ тохиолдолд past simple цагийн оронд used to хэрэгжилж бас болдог. За энэ тухайн үйл хөдлөл бол аль хэзээ дууссан, одоо энэ үйл процесс явагдаагүй байдаг. За жишээлх юм бол хүүхэд байхдаа би дугуй ундаг байсан
гэж хэлээд одоо бол унахаа болцсон тохиолдолд when I was a child I used to ride a bike гэж хэлдэг. За тухайн цагийн буюу үйл үгийн цагууд дээр туслах time expression буюу цаг хугацааны хэллэгүүд гэж байдаг. Тухайн өгүүлбэрийг тодруулж өгнө, утгыг утга санааг дэлгэрүүлж тодруулж өгдөг. За энэ үгнүүдэд yesterday, then, when, how long ago, last night, last day, last month гэх мэтчлэн 5 days ago, 5 years ago, 5 months ago, ago-тэй үгнүүд ахна. In 2001 буюу тухайн цаг хугацаанаас өмнөх онтой оллууд байх нэ. За хэрэглээний хувьд бид ийм хэрэглэг active дээр хэрэглэдэг. Active past simple цаг дээр. За let's see now use of the passive past simple. За одоо бид нар идвэхгүй хэв ямар үед хэрэглэгддгийг үзье. За үйл үгийн цагийн хувьд бол мэдээж түрүүний үйл явдалтай адилхан за өнгөрсөнд тодорхой цагт болсон үйл явдал гэдэг бол хэвээрээ байна. За гагцхүү бид энд биеийн төлөөнийг яаж өөрчлөлтгийг харах ёстой. When the person who carries out the action is unknown, unimportant or obvious from the context. Тэгэхээр эзэн буюу үүлийн эзэн хэн гэдг нь тухайн үйлдэлийг хийсэн мэдэгдэхгүй, тэр нь чухал биш. За одоо чи цонх хагарчихсан байна гэхэд тэр цонхыг хэн хагалсан гэдэг нь сонирн биш. Хагалсан гэдэг үйлдэл нь чухал тохиолдолд идэвхгүй хэв буюу пассивыг хэрэглэдэг. When the action itself is more important than the person who carries it out, as in the news, headlines, formal notices, or magazines, and some etc. Тэр үйлдлийн буюу тухайн мэдээнд гарч байгаа, сонинд гарч байгаа, ерөнхий тэмдэглэгэнд орж байгаа тухайн мэдээлэл нь чухал байх юм бол энэ passive voice буюу passive past simple дээр хэрэглэж байгаа. За next one is when we refer to an unpleasant event and we do not want to say who or what is to blame. За ямар нэгэн үйл хөдлөлийг бид нар хийхдээ тухайн үйлдэлийг хэн хийсэн тодорхойгүй, хэн нэгнийг буруушах шаардлагагүй, тэрийг одоо хүсгүй байгаа тохиолдолд тэр тааламжгүй үйл хөдлөлийг илэрхийлэхэд passive voice буюу идэвхгүй хэвээр илэрхийлнэ. За ингээд мөн үйл үгийн одоо цагийн туслах цагууд бол time expression буюу илүү одоо хэрэгэлдэг үйл үгийн үгүүд бол yesterday, then, when, how long ago, last-тай үгнүүд байж болно. За одоо хэдүүлээ example буюу жишээн дээр багш нь тайлбарлаж өгье. За ямар жишээ байна вэ гэхээр энэ дээр багш нь passive present simple and passive past simple and active present simple, active past simple-ыг бид нар багш нь тарцуулж хэлсэн байгаа багш нь. За first one is Toyota cars are made in Japan. People drive Toyota cars every day. За энэ хоёр өгүүлбэрээс харах юм бол Toyota машиныг Японд хийдэг буюу үйлдвэрлэдэг хийдэг гэсэн санаа байна. Биеийн төлөөний үг амьгөө буюу Toyota машины тухай л ярьж байгаа, үйлдвэрлэдэг тухай л ярьж байгаа. Энийг хэн хийдэг тухай онцолж яриаггүй гэсэн. За харин people drive Toyota cars every day гэдэг бол хэн энэ машиныг жолоодод байдаг юм бэ? Үүлийн эзэн хин юм бэ гэдгийг тодорхойлж байгаа учраас энийг active voice дээр буюу people drive гэж хэлж. За яг тухайн өгүүлбэрийг бид өнгөрсөн цаг руу хувирахад Toyota cars were made in Japan many years ago and people drove Toyota cars many years ago. За энэ бол хоёулаа past simple цаг дээр байж байгаа. За cars гэдэг маань олон тоон дээр учраас were авсан үглэг past participle хэлбэр дээр make made and drive өнгөрсөн цаг drove. Тийм учраас хүмүүс Toyota машиныг олон жилийн өмнөөс жолоодсон гэсэн үг. За дараа хоёр өгүүлбэрийг яг энэ хэлбэрээр харьцуулан ойлгож үзээрэй. За энэ дээр бол багш нь Coca-Cola is produced буюу ганц тоон дээр авсан байгаа гэдгийг анзаарч хараарай. За тэгээд active, passive хоёрын өгүүлбэрийн бүтцийн ялгааг үүнээс дахин тодруулан харж болно. Let's see now turning the active into the passive. За идэвхтэй хэвээс passive буюу идэвхгүй хэв рүү өгүүлбэр шилжихэд ямар дүрмийг баримтаж юу нөөцлөгдөх тухай тайлбарлаж өгье. За Элсэлтийн ерөнхий шалгалтад энэтэй холбоотой дасгалууд дээр хүүхдүүд бол тухайн subject object-ыг яаж өөрчлөгдөж байгааг мэдэх шаардлагатай байдаг. За тийм учраас багш нь тайлбарлаж өгье. The object of the active sentence becomes the subject in the passive sentence. The active verb changes into a passive form. The subject of the active sentence becomes the agent. За энэ гурван өгүүлбэрийг орчуулах юм бол идэвхтэй хэвийн өгүүлбэрт байгаа object буюу энэ тусахдхуун маань passive voice руу subject буюу биеийн төлөөнийг болж орж ирнэ.
За тухайн үйл үгийн цаг буюу active voice дээр ямар үйл үгийн цаг дээр байна? Тухайн үйл үгийн цагийн пассив руу хувирна. Тэгэхээр нэгсэндээ ямар цаг дээр байна? Өнгөрсөн цаг дээр бол өнгөрсөн цаг, ирээдүйн цаг дээр ирээдүйн цаг гэсэн хэлбэр дээр хувирах нэ гэсэн. За дараагийн хэлбэрэнд subject буюу идэвхтэй хэвийн биеийн төлөөнийг маань subject маань за passive voice руу object болж орж ирдэг. За тэгэхдээ ихэвчлэн by буюу by гэсэн preposition-ыг илүү хэрэгжилж өгдөг. Тэр утгаараа passive voice-ыг ялах тэмдэг бол өгүүлбэрийн төгсгөлд by байдаг. За for example, Alexander Fleming discovered the penicillin. За энэ Alexander Fleming бол өөрөө пенициллинийг зохион бүтээсэн гэсэн өгүүлбэр байж байгаа. За харин одоо нөгөө passive болохдоо penicillin нишээ subject болоод penicillin was discovered by Alexander Fleming. За Элсэлтийн ерөнхий шалгалтын 2018 оны A вариантын 10 дугаар өгүүлбэр дээр за энэ өгүүлбэр байгаа. За who blank the penicillin discovered by. Тэгэхээр бид нэр who гэдэг асуулт хэрвээ ардаа by-тай байх юм бол энэ passive voice юм байна гэдгийг л анзаарч харах хэрэгтэй байдаг. За хариулт Alexander Fleming гэдэг идэвхтэй хэвийн буюу биеийн төлөөнийг урдаа байгаа учраас энийг active voice дээр хэрэглэх юм байна гэдгийг анзаарч харах хэрэгтэй. За даалгаврын гүйцэтгэлийн хувьд бол биднэрт D хариун дээр 21.14% буюу энд бас нэлээд олон хувийн хүүхдийг энийг сонгосон байгаа. За яагаад энийг сонгосон гэдгийг багш нь тайлбарлаж өгье. Хүүхэд юу анзаарсан бэ гэхээр энэ who гэдэг discovered гэдгийг анзаараад харсан байна. Discovered гэдэг маань past participle дээр хэлбэр дээр байгаа. Тэгэхээр present perfect юм байна гэд хайзыг авсан байгаа тохиолдол байгаа. За хэрвээ энэ by-ыг харцсан бол by гэдэг асуулттай тохиолдол хизээч бид нар present perfect цаг дээр хэрэгэлдэггүй. Дараагийн хувилбар буюу биднэрт энэ was has discovered-ыг 14.71% хүүхэд гүйцэтгсэн байна. За эхний хэлбэрээ авцсан байгаа боловч дараагийн өгүүлбэр дээр has discovered гэж авсан байгаа. За яагаад энэ буруу вэ гэхээр үйл үгийн цаг цагтаагаа зохицдог буюу асуулт ямар цаг дээр байна, хариулт тухайн цаг дээр байдаг. Эхний өгүүлбэр past simple цаг дээр байж байгаа, хариулт мөн л past simple цаг дээр байхаас одоо цаг буюу present perfect цаг дээр байхгүй гэдгийг анзаарсан харах хэрэгтэй. За дараагийн өгүүлбэр мөн үүнтэй адилхан жишг даалгавар байж байгаа. За энэ 2018 оны C вариант, D вариант дээр байж байгаа. За мөн саяны асуулт байж байгаа. Үүнийг та одоо дараа хийхдээ бол илүү ойлгомжтой ойлгох бах. За энэ дээр илүү одоо хувьтай гүйцэтгэл 41.63% is was invented-ийг авсан байгаа. За энийг яагаад is гэж авсан бэ гэхээр одоо цаг өнгөрсөн цагтай холбож өгсөн байна. Тэгэхээр одоо цаг өнгөрсөн цагаар хизээж асуух хариулах өгүүлбэрт нэг зэрэг орохгүй. Ямар асуулт цаг дээр асуусан өгүүлбэр тухайн цаг дээр л хариулагддаг гэдгийг сайн харах хэрэгтэй. Тийм учраас энэ is гэдэг асуултаар асуух ёсгүй байгаа гэдгийг харнаа. За дараагийн хувь нь болохоор was has invented буюу 14.97%-ийг одоо хариулсан байгаа. За яг түүний өмнөх алдаатай адилхан буюу энийг present perfect цаг гэж үзтээ дараагийн өгүүлбэр. Тэгэхээр энэ зохион бүтээсэн үйл ажиллагаа бол өнгөрсөндөө болоод дууссан саяхан хийсэн процесс биш гэдгийг анзаарч байгаа. Has invented бол present perfect цаг. За бид үүнтэй холбоотой дүрмийг одоо үзье. When we want to find out who or what did something, then the passive question form as follows: who, what, blank, by. За бид ямар нэгэн хүн юу хийснийг нь илүү тодруулах шаардлагатай бол идэвхгүй хэвдээр асуух өгүүлбэр хүүг асууж болно. Тэр үедээ дандаа who, by, what, by. За бусад үйл үгийн цаг дээр ямар нэгэн асуух үг байлаа гэхэд ардаа by дангаараа асуудаггүй. Энэ бол идэвхгүй хэвийн гол онцлог. За by гэдэг маань өөрөө the agent, the person who carries out the action, is introduced with the preposition by and is mentioned only when the identifier of agent is important or needs to be stated. За by-ыг хэрэгжилж байгаа тохиолдолд бид тухайн өгүүлбэрийн эзэн бие нь хэн хийсэн бэ гэдгийг одоо дурдах шаардлагатай үед л үүнийг by-ыг хэрэглэнэ. Passive voice дээр by-ыг хэрэглэхгүй байх тохиолдол ихэвчлэн байдаг. Үлийн эзэн хэн хийсэн бэ гэдгийг онцлон дурдах үед л хэрэглэж байгаа. За дараагийн хэсэг бид нар үгсийн сан буюу vocabulary of the fieldness багш нь энэ дээр зарим нэгэн түгээмэл хэрэгэлдэг одоо мэдрэмж илэрхийлсэн үгүүдийг өгсөн байгаа. Эдгээр үгүүдийг дэвтэр дээрээ тэмдэглэж аваад өөрөөсөө флаш карт хийгээд үгээ чийжилж аваарай. Тэр үг чийжлэн гэдэг бол Элсэлтийн ерөнхий шалгалтын хамгийн чухал хэсэг бөгөөд өдөрт бол нэлээд их үгийг 40-50 за түүнээс илүү үгийг чийжилж явах нь илүү боломжтой шүү.
За дараагийн хөлбөр дээр багш нь 2018 оны СЭ хөлбөрийн 23 дугаар даалгавар дээр агуулгын хувьд өгсөн сан тань мэдхэн төвшингүүд сэргээн санах үйл ажиллагааг шалгасан хүндрлийн зэргийн хувьд бол хүнд даалгавартай хүнд зэргийн даалгаврыг одоо энд тайлбарлаж өгье. Ерөнхийдөө бол энэ даалгаврын зорилго бол мэдрэмж заасан үгийг тохиромжтой үед зөв ашиглаж сурах. За өгүүлбэрийн хувьд бол энэ бол ерөнхийдөө идэмс байж байгаа. За Элсэлтийн ерөнхий шалгалтын ихэнх хүндэвтэр даалгавар бол идэмс буюу хэлц үйлүүд байдаг. Butterflies in your stomach гэдгийг тайлбарсан байна. Энэ маань идэмс буюу хэлц үг байгаа. Далд утгатай яг энэ утгаараа автгүй хэрэглэгддэг. За энэ үг нь ямар утгатай үг вэ гэхээр a feeling of being very nervous or frightened about something буюу айц сандарсан, түгшсэн гэсэн санааг илэрхийлнэ. За тийм учраас хариулт маань nervous гэсэн үг байсан. За хариултын гүйцэтгэлийн хувьас харах юм бол excited гэдгийг 25%-45% хүүхдүүд гүйцэтгсэн байгаа. Гэхдээ excited гэдэг бол сэтгэл хөөрөд баярлаж сэтгэл хөдлөхийг хэлэхээс ямар нэг байдлаар сандарна гэсэн санаа байхгүй. Энэ дээр хамгийн гол нь frightened буюу айж сандарсан гэдэг санаа байна гэсэн утгыг сайн харах хэрэгтэй. За нэмэлтээр нийтлэг түгээмэл идэмсүүдийг энд оруулж өгсөн. Okay. It's a piece of cake гэдэг үг маань easy буюу амархан гэсэн утгатай үг. It's raining cats and dogs гэдэг бол маш их бороо орж байгаа. Ширүүн их бороо орохыг хэлж байгаа. Kill two birds with one stone гэдэг бол ямар нэгэн нэг зүйлийг шууд тэр дорн хоёр зүйлийг тэр дорн нэгт нь хамтраад бөөнд нь хурдан хийхийг хэлж байгаа. За ийм common idioms-ийг интернет сайт руу орж агаад хүүхдүүд өөрсдөө аваад өдөр тодорхой хэмжээгээр 5-аас 10 idioms-ыг чийжлэх хэрэгтэй. За next is read about a small paragraph. Одоо тестүүдийн хөвчлэн одоо 2-2, 2-3 хэсэгт байдаг. Хөвчлэн дүгнэлт, анализ хийх нэлээд бодох шаардлагатай байдаг. Энд маш олон талаас нь тайлбарлах хэрэгтэй байдаг. За энд бид нар жижигхэн захиа байгаа. Эхлээд одоо өгүүлбэрээ сканердад нэг сайхан уншина. Small paragraph нэг уншиж өгнө. Тэгтэл одоо бид юуны тухай вэ гэдгээ нэг ойлгоод авчина. За түүний дараагаар яг тухайн өгөгдөл өгүүлбэр ямар цаг дээр ямар гишүүн хэрэгтэй байгааг анзаарч харах ёстой гэсэн. За 37 дугаар өгүүлбэрийг хэдүүлээ харъя. The weather blank beautiful and we have lots of plans for now to spend the next couple of weeks. За өгүүлбэрийг харахаар өгүүлбэр цаг одоо цаг дээр байж байгаа. Энийг би have гэдгээр харж. Have гэдэг бол одоо цаг дээр байна. За одоо цаг дээр байгаа учраас тухайн энэ ABCD сонголтоос биднэрт одоо цагийн өгүүлбэр хэрэгтэй, өгөгдөл хэрэгтэй гэсэн. Тэгэхээр had been, was, were 3 бол хэрэггүй. За ийм хасах маягаар хийж болно. За энэ хоёрыг бодоод үзэхээр нэг нь have been, нэг нь is байгаа. За have been-ийг авах гэхээр were гэдэг бол ганцтай. Ганцтай учраас ганцтойн дээр have байдаггүй учраас have been биш боллоо. Тийм учраас зөв хариулт маань is байна. За дараагийн өгүүлбэр tomorrow we are going out on a glass bottomed boat to the wonderful sea life. За энэ өгүүлбэр хүртэл ингээ харчих. За ингээ харах юм бол to гэдгийг ардтаад үйл үг infinitive орох нэ. Гэтэл бидэнд өгөгдсөн хэлбэрүүд бол дандаа phrasal verb та. За look at, look up, look ahead, look after, look for. За look at гэдэг нь ямар нэг зүйлөө харах, look up толь бичиг номноос ямар нэгэн хянаж шалгаж шүүх, look ahead гэдэг нь чигээрээ эрцээрээ урагшаа харах, look after болохоор асар халамжлах, look for хайх гэсэн утгатай. За 41-14% look ahead-ыг сонгосон байгаа. Look ahead-ыг авах юм бол at wonderful sea life гэж хэлэхгүй. Мэдээж ahead гэдэг бол урагшаа чигээрээ гэсэн утгатай. Тэгэхээр юу руу харах юм буюу wonderful sea life буюу look at гэдэг нь зөв хариу байгаа гэдэг. Утгын хувьд бол энийг сайн харах ёстой. За next one 39. За өгүүлбэр эхэлж байна. They are holding an international evening with lots of food from different countries. За they are holding present continuous сагвэ. International evening оройн тухай ярьж байна. За одоо бид өгөгдлөө харахаар next morning at noon last night tonight yesterday. Тэгэхээр өнөөдөр оройн тухай present continuous цаг маань future буюу ирээдүйн цагийг илэрхийлдэг учраас өнгөрсөн цагийн буюу last night yesterday гэдэг өгөгдөл энд хэрэггүй. За at noon мөн удалгаагүй өдөр учраас энд оройн тухай ярьж байгаа учраас өдөр гэдэг үг хэрэггүй. За next morning маань мөн өглөөний тухай ярьж байгаа учраас хэрэггүй. Тэгэхээр өнөө орой гэдгийг evening гэдэг үг тодруулж байгаа учраас tonight гэдэг үг зөв бахнэ. Тэгэхээр tonight they are holding an international evening. За 40-р асуулт бол бид энэ бүх зүйлүүдийг нэгтгээд энэ текстээ ерөнхийдөө уншихаас гадна the couple is гэд энэ хосууд ямар цагаа өнгөрөөсөн тухай асуултууд байж байгаа. За өгөгдөл дээр ямар нэгэн байдлаар
lazy, tired, excited гэсэн үгдэл огт дурдаагүй цагаас сайхан өнгөрөөж байгаа тухай ярьж байгаа. Тэгэхээр энэ дээр бол they are having wonderful time here in France гэсэн ба. Гайхалтай цаг хугацааг өнгөрөөж гэн гэдэг бол a quiet, happy spending time буюу маш сайхан аз жаргалтайгаар цагийг өнгөрөөж байна гэдэгтээ утга үг байна. За эндээс илүү их одоо хувь гүйцэтгсэн одоо хариулт бол A хариу байна. 29-ны 70% гүйцэтгэлтэй. The lazy because they have done nothing to left to do. Энэ бол ихээ үнэндээ уншиж бол ойлгоогүй учраас энийг авсан байх гэж бодож. Яагаад тэгэхээр энд өөрөө өдөр болгон завгүй ямар нэгэн ажил зөндөө хийжсэн тухай ярьж байгаа. Тэгтэл энд have nothing left to do гэдгээс гадна lazy гэдэг санааг илэрхийлж өгсөн байгаа. Тэгэхээр өгүүлбэр буюу текстээ дахин нэг сайн унших шаардлагатай. За тэгээд санал зөвлөмж буюу Элсэлтийн ерөнхий шалгалтанда дараах зүйлүүдийг анхаараарай хүүхдүүдээ. За Элсэлтийн ерөнхий шалгалтыг хийхдээ өмнөх онуудын тестүүдийг яг 80 минутын хугацаанд өөрөө яг тогтвортой сууж төвлөрч суугаад хийх хэрэгтэй. Хийж явах явцдаа хариултын хуудасаа зэрэг бодож сурах. За бодохдоо тухайн хариултын хуудсан дээр ямар юм дээр алдаа гаргаж гин. За тестээ хийхдээ ямар даалгавар дээр их удаан ажиллаж байгааг өөрөө анзаарч харах хэрэгтэй. Тэгээд тэр удаан ажиллаж байгаа хэсгээ дахин давтан хийх хэрэгтэй. За хоёрдугаарт нүгсийн сангаа нэмэгдүүлэхийн тулд хүүхдүүд өдөрт 40-50 үгийг хамгийн багадаа чийжлэх хэрэгтэй. Тэр үедээ яаж чийжлэх вэхээр Элсэлтийнхаа ерөнхий шалгалтын 1 оны материалыг хийж байх үедээ тухайн оны материалаас шинэ үгүүдээ ялгаж аваад тэр өдөртөө өөртөө шаардлага тавиад үгсийн сангаа нэмэгдүүлэх шаардлагатай. За 3-дугаарт нь бол унших даалгаврыг ихээ уншихдаа эхлээд доор өгөгдсөн асуултуудыг буюу би юу мэдэх ёстой гэдэг өгөгдлийг сайн харах хэрэгтэй. Тэрнүү дараагаараа бол ихээс тухайн асуултанд хэрэгтэй тухайн жижиг хэсгийг л уншина. Бүтэн ихийг бүтнээр нь дахин уншиж цаг алдах хэрэггүй. За дараа нь хэл зүйн дүрмийн хувьд ямар дүрмээр би алдаад байна? Тэр дүрмийн одоо хэллэг болон тэр дүрмийг бид ямар нэгэн хэлбэрээр, онлайн хэлбэрээр, за ном сурах хүчиг хэлбэрээр, маш олон хэлбэрээр тэрийг сайн суралцаж, сайн тогтоож авах хэрэгтэй. Тэгээд өөрөө маш олон дасгал даалгаврыг түүнтэйгээ адилханаар хийх хэрэгтэй. Good luck for your final entrance exam. So thank you for watching us.